Сүүлийн 25 жилийн турш дэлхийн дахинд хууль ёсны дагуу цагаатчилж байгаа иргэдийн тоо 52% өсчээ. Энэ нь дэлхийн одоогийн хүн амын 3.2% буюу 232 сая хүн цагаат иргэд гэсэн үг юм а. Харин Америк нэгдсэн улсын хувьд дэлхийн нийт цагаатчдын 20% буюу 36 сая цагаатчдыг хүлээн авснараа цагаатчд дээлтэй орон гээгдэж байна. Мексикчүүдийн хувьд дэлхийн дахинд хамгийн их цагаатчлагчтай улсаар нэрлэгдэж байгаа. Мексик улсын иргэдэд ихэвчлэн Америк нэгдсэн улсыг зорддог бөгөөд Америкт одоогоор 11 сая мексик иргэн амьдарч байна. Гэхдээ Европын орнуудад цагаатчлагчдын тоо буурсангүй, энэ их газар дээр 72 сая цагаатч иргэд амьдарч байгаа. Ихэвчлэн зүүн Европын орнууд болох Польш, Румын, Грек зэрэг улсын иргэд баруун Европын орнуудыг зорин цагаатчилдаг байна. Баруун Европын орнуудын тухайд Герман улсад гэхэд 10 сая, Их Британд 8 сая, Франц 7.5 сая жуулчд тус тус сайн сайхан ирээдүйн төлөө ажиллаж амьдарч байна. Цагаатч иргэдийн дийлэнх нь өмнө нь Канад, Австрал, Шинэ Зеланд гэх мэт орнуудыг зорддог байсан бол одоо нөхцөл байдал харьцангуй өөрчлөгдсөн. Африк ТВ-ийн хувьд 19 сая хүн их газрын орнууд дотроо цагаатчилдаг. Гэхдээ сүүлийн үед Европ ТВ-г зоригсдын тоо мэдгдэн өсөж байна. Газрын тос холбоорлогч Арабын хойгийн орнууд сүүлийн үед Ази ТВ-с ирэх цагаатч иргэдийн анхаарлыг татах болжээ. Ази ТВ ядуу буурай орнуудаас Арабын хойгийн орнуудыг зорж ирж байгаа цагаатч иргэдийн тоо дараа улсын хүн амын 86% тэнцэж байгаа бол Арабын нэгдсэн Эмират улсын 70%, Кувейт улсын 69% тус тус тэнцэж байна. Харин хууль бус цагаатчлалын тоо баримтыг тооцсон гарах боломжгүй гэдгийг мэрэгчлүүд хэлж байгаа юм.